100 хүн ирлэх бол тэгэл 2 2-ыг өгөөл явуулж штэ иргэдтэй. Тэгэхгүй л өглөө хөрөлцөхгүй тэр 100 хүн чинь 6 6-ыг нөхчих тэр нөгөө хүмүүс чинь тэг галгүй л хэцүү байгаа юм чинь. Духны хойчрлаг үлд тэг тэгээ сайн иргэд залд чинь наадам болж нэр хэцүү л байна юм. Олдохгүй. Хүлсний үрэлцэн муу аа надад та хайдад бас гал алхах хэрэгтэй юм уу? Оо тэгж штэ одоо. Би л хөдөөд өгдөө. Хэцүү л байна тий. Олдохгүй. Хүлц айгүй муу. Олд зүгүүд нимлээл гэсэн. Зүгүүд нимсэн байсан юм байхгүй л штэ. Энэ үгээр би явж үзлээ тэг байхгүй л байна. Хангалттай болгомоор энэ уул хуучин гайгүй л ирсэн. Одоо яагаад дөнгөж эхлэх гэж байгаа юм ч гэдэг юм л үү? Яванда гайгүй болох бол гэж бодох тий. Тэр нүүрс хөлөө олдохгүй л. Уус алдахгүй байгаа шне мэдээ. Ерөөс алдахгүй байгаа. Бид нэг ихэд өдөр шөнөгөө зогсоод байгаа юм уу тэл алдахгүй. Ирээ бууж нэрээс нэг хах энэ ч одоо зөвөр аварч байгаа шне. Бид нэг одоо энэ уучаан цаг энэ хоёр дээр эдний цагийн хувь хөрөлдөхгүй байна. Хоёр ширхэр энэ аль боломжоор нөхөхд л одоо тэгээд ирээс ямар ч болно. Оройд ирж байгаа ажилласаа ирж байгаа усдаар бүр хэцүү байна шне өөрх юм. Бид нар урд нь нүүрсээ зардаг байхдаа ингэдэг байсан бид л. Хизээ ч хамаагүй дутаа цагтаа түлшээ аваад гал тасалдаггүй байсан. Одоо энэ чахмал төлс зарж байгаа компанич нь ерөөсөө ийм л байна шүү дээ. Бараг урдаас тэнэ залахгүй юу гэж. Тэнэ залах тэнгүй айлч гэж байгаа. Тэгээд тэнэ залгаад илүү гарсан төлбөрөө төлж чадахгүй цайл байгаа. Нэгэнт л энэ төлсөөр хангал гэсэн бол ханх хэрэгтэй шүү дээ. Юуг нь нөөцлөд далд хийгээд идэгин. Тэгээд чи 930 дэрсэн шүү дээ. Тэгээд одоо сая ирсэн байхад зовоо байсан. Тэгээд баталгааж өгөө наа, карта баталгаажуулаад ирэгээд идэвчээг өгөө гэдэг. Би чинь 30 дэрсэн идэвчүүлсэн шүү дээ. Тэгсэн идэвчээг өгөхгүй манайхан. Тэгээд сая 14 дэрсэн идэвчүүлээ ирээдээ юусын одоо энэ зал өгөл гэсэн шүү дээ. Одоо хоёр чамаг аваа явуумар шүү дээ. Ороо гал алдаад шүү дээ. Начсан нэртэй тэгээ ороо ихтэн гал байхгүй. Тэр ажлаа хийгээм хийж амдирмаар бах юм чи тав тухтай амдирмаар шүү дээ. Алуун долоон мөнгө нь байгаа гэдэг төлс нь утахгүй ч юм шүү дээ. За цагийн юм нь 200 шат ирсэн. Тэгээ очрлоо л ингээд басчих. Энд дундсаар хідэг хүн хувааж өгч байгаа шүү. Нөө 37 38 хүн гэсэн. 66 гар. Тэгээ нөө сүулт үлдчихсэнийг би ингээд 2 3-аар нь хоогдчихж байгаа бүх цэгүүд юм. Эхэндээ олноо зүгээр нэг картаар л өгч жагаад. Аа.